Хөтөлбөрийг анхаарч хамт үзэгчтэй авахындаа баярлалаа. За бид хөтөлбөрөө цааш нөрөглүүлээ. Манай студид энэ цагт эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга очроод хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. Сайн байна уу? За сайн байна та. Тэгэхээр энэ өдрүүдэд бас шийдвэр гаргагчдын оролцоог нэмэгдүүлэх сэдвүүтэй үндэснээс сургалт болох гэж байгаа. За энэхүү сургалтыг Монголын сумын эмч мэргэжилтүүдийн холбоо болон халдварт өвчин судлалын үндэсний төвөөс хамтран зохион байгуулж байгаа юм байна. Тэгэхээр зөвхөн надад энэ сургалтын сэдвүүн их таалагдж байна. Өөрөөр хэлэх юм бол шийдвэр гаргагчдын оролцоог нэмэгдүүлээ. За мэдээж орон нутагт энэ асуудлыг бас эрчимжүүлээ гэдэг асуудал. Яг өнөөдрийн байдлаар та эрүүл мэндийн яамд бас төрийн нарийн бичгийн даргаар хийж байгаа энэ 2 жилийн хугацаанд яг энэ чиглэлд ерөнхийдөө анхаарч ажилласан байна гэж соёлоо яриагаа хэлье. За баярлалаа. Өнөөдөр бас энэ чухал сэдвээр урьж ярилцж ярилцлаганд оруулж байгаад одоо танаа телевизийн хамт олонд талархаж байна. Тэгээд сөрийн өвчин бас үлийн үед бол ихссэн. Ер нь бол дэлхийн нийтээр энэ өвчтний талаар энэ өвчнөд тэмцэх тал дээр олон улсын хэмжээнд дэлхийг глобалчлсан даяарчлалын хэмжээнд ярьдаг болсон байна, тийм ээ. Зөвхөн манай улсад үдэгүүгээр жишээл одоо манай Монгол улсад их чинь жилдээ 4,000 хүн шинээр сөрийн өвчин тусч явах жишээтэй. Шинээр илэрч явах жишээтэй. Хуучин өвчлүүд нь одоо сүрээдэн тасалтай, эмэндэн тасалтай болцсон бүр 2, 3, 4 эмдэх үеийн тасалтай болчихсон. Одоо маш хүнд одоо өвчнүүдийн нэг. Дэлхийн одоо Монголын эрүүл мэндийн төвөнд салбартаа одоо хамгийн хүнд 10 өвчний одоо эхний 5-д багтдаг ийм өвчл. Тэгэхээр өнөөдөр бол энэ талаар бас ярьж байгаа нь бол маш чухал. За бид маргааш бас бүх сумдынхаа засаг дарга нар одоо ирсэн цуглдсан байгаа. Аймгийн засаг дарга нар ирсэн байгаа. Тэгээд энэ цаг үед нь бас аймгийн засаг дарга нартай сүрээ өвчний талаар тэгээд удирдах төвчний энэ улсуудаа бас ойлголтыг хамтарч ажиллах сүрээ өвчний тэмцэх талдаа зөвхөн эрүүл мэндийн яам эмчнэр одоо тэмцдэг биш тийм ээ. Тэр нийгмийн өвчин одоо нийтийг хамарсан өвчин учраас энэ одоо аймгийн засаг дарга нар энэ улсуудаа хамруулсан сургалтыг зохион байгуулж өвчлөлийн талаар ярилцаж дэлхийн жишгт одоо өнөөдөр сөрийн өвчний өвчл ямар байгаа тэр өвчлөл одоо хэр эмчлэгдэж байгаа эмчилгээний үр дүнгийн талаар жишээл одоо маш олон юм сайхан нээлттэй өдрөлөг үндэсний өдрөлгийг хийх гэж байгаа. Тэгээд сая нэг 7 хоногийн өмнө ихэд олон улсын эрүүл мэндийн сайд нарын сүрээтэй тэмцэх сүрээгийн өнөөгийн нөхцөл байдлын талаар олон улсын зөвлөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шугамар зохион байгуулагдсан. Энд бас манай эрүүл мэндийн сайд саран гэрэл сайд бас оролцоод ирсэн байгаа. Бас ирж байгаад бас мэдээлэл өгөхөд ер нь бол энэ сүрээ гэдэг өвчнийг бол олон улсын хэмжээгээр бас одоо дарж авах хэрэгтэй тийм ээ. Энийг одоо хийж хэрэгжүүлэх төр захиргааны байгууллагууд, орон нутгийн байгууллагууд тэдний оролцоо шаардлага хэрэгтэй гэдэг дүгнэлтийг бол бас дэлхийд даяараа бас гаргаж байгаа юм байна. Тэрнтэйг зохицуулбал бид бас энэ аймгийнхаа засаг дарга нартай хөдөө орон нутгийнхаа эрүүл мэндийн байгууллага удирдлагуудтай хамтраад энэ зөвлөгөөнийг 2 өдрийн зөвлөгөөнийг хийхээр бэлдэж байна. Тэгэхээр ер нь шийдвэр гаргагчид болон тухайн орон нутгийн засаг захиргааны одоо дарга удирдлагууд яг энэ мэдээллийг ер нь хэр автдгийг бол магадгүй тухайн орон нутгийн төсөвт нь тийм ээ одоо жишээ нь сүрээтэй ч юм уу халдварт өвчтөд тэмцэх одоо төсөв зардал санхүүжилт ер нь хэр байдаг юм бол. Тэгэхээр бол бид сүрээтэй тэмцэх талаар бол үндэсний хөтөлбөрүүд хэрэгжиж байна. Олон арга хэмжээнүүд гадна дотны төсөл хөтөлбөрүүд хэрэгждэг. Жишээлбэл одоо эрүүл мэндийн яам дээр халдварт өвчин судлалын төв дээр ихэд одоо төсөл хөтөлбөрүүд байна. За галбаас сан гэдээ бүр одоо яг одоо доох сүрээтэйгэн дэмцэн олон улсын сангийн дэмжлэгтэйгээр бид одоо энэ олон тасалтай болон орчин үеийн эм за техник эмнэлгийн хэрэгслүүдийг бас авч өгөх туслан дэмжлэг үзүүлэх олон улсын хэмжээнд бас хэрэгжиж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гэсэн бас энэ тал дээр бол нэлээдгүй бас анхаарал тавьдаг. Бид цаашдаа ч гэсэн энэ бол хамгийн одоо нийгмийн эмзэг одоо анхаарал татсан өвчлөл учраас бид энэ дээр бол анхаарал тавьж ажиллаж байна. Саяхан нэг судалгаагаар сүүлийн 5 жилийн судалгаагаар бол 10,000 хүн дотор сүрээгийн тохиолдлын түвшин 14.1 болсон байна. Энэ бол өндөр үзүүлэлттэй өссөн тоо гэсэн. Сүрээгийн тохиолдлын 58.6% нь юу? Яг Улаанбаатарт байна. За 39.7% нь бол хөдөө орон нутгаас илэрч байгаа. Тэр дундаа ялангуяа одоо энэ Улаанбаатарт байгаа хөдөө орон нутгад байгаа тэр аслагдсан сум дүүрэгт байдаг. Гэр хороол голцоо байдаг тийм ээ. Амьдралын хүнд нөхцөлтэй. За бас нэг хүнс тэжээлийн
бас дутагдaltaй тийм үү? Эрүүл мэндийн заашгүй шаардлагатай хэрэгцээтэй тийм тохиолдол ихтэй хүнд газруудад бол энэ сүрээгийн өвчл их байна. Тэр усан бүр манайх нөгөө хэлдэг одоо нөгөө хоригдол шорон тий заамарт их байна гэсэн тий. Тэр одоо газруудад энэ бол сүрээгийн өвчл бол буурдгүй ихсээд байгаа юм тоо зүйлтэй. Тэр санхүүжилтийн асуудлаар санхүүжилтийн асуудлаар бид түрүүээс олон улсын дэмжлэгийг авч байна, төсөл хөтөлбөрүүдийг авч байна. Эрүүл мэндийн яамнаас тодорхой хэмжээний сүрээтэй тэмцэх хөтөлбөр боловсруулж байна. Санхүүжилтийг эрүүл мэндийн яамны төсөвт суулгаж хэрэгжүүлж байна. Та бол санхүүжилтийн асуудлыг яг хөдөө орон нутагт засаг дарга нар дээр ямар байдаг вэ гэж би ойлголоо тийм. Ер нь бол бид цаашдаа орон нутгийн засаг дарга нартай тэр төсөвт нь нэгэн талын чинь орон нутгийн иргэд нь өвчөж байгаа тийм үү? Засаг даргын өөрийнх нь бүрэн эрхээ хэрэгжүүлж яхад нь эрүүл мэндийн салбарт нь иргэд нь сүрээгээр өвчлөөд шүү тийм үү? Тэгэхээр энэ салбартаа засаг дарга өөрөө засаг зархаа орон нутгийг нэгж өөрсдөө мөнгө тавьж бас энэ сүрээтэй тэмцэх тал дээр анхаарал тавих ёстой. Сүрээтэй тэмцэе, өвчнөд тэмцэе гэдэг асуудал бол одоо зөвхөн эмчийн асуудал биш болсон тийм. Зөвхөн эрүүл мэндийн байгууллагын ганц эрүүл мэндийн байгууллагын асуудал биш болсон. Тэгэхээр одоо энэ нийтийг хамарсан, олныг хамарсан, энэ идэгдгүү, дасалтай болчихсон, энэ халдвар ихтэй энэ өвчлөлийг одоо дарахын тулд орон нутгийн удирдлагуудын тогтолцоог сайжруулах, хэдэнтэйг хамтарч ажиллах ёстой. Орон нутгууд эрүүл мэндийн салбартаа тусал дэмжиж байгаа аймгийн засаг дарга удирдлагуудыг бид бас бодлогоор дэмжиж өгөх ёстой. Тэр улсуудын хийж байгаа ажлыг бас дэмжиж тийм ээ түгээх тийм ээ хамтарч ажиллах олон асуудлуудыг хийх ийм бодлогыг эрүүл мэндийн яам барьж байгаа. Тэгэхээр бол сүрээтэй тэмцэнэ гэдэг бол хувь хүн өөрөөсөө сүрээ тусахгүй байх, өөрийгөө өрчин сэргийлэх, тэгснэрээ өөрөө санхүүгийн эрсдэлд оруулахгүй байх, гэр бүл үр хүүхдүүдээ энэ өвчлөлд өртүүлэхгүй байх тийм ээ. Энэ арга барилаас гадна эрүүл мэндийн байгууллагын тийм ээ бас өрчин сэргийлэх, хамгаалах, дээрээс нь нийгмийн тэр одоо удирдлагын төвшингийн усуудын тэр зохион байгуулж байгаа орон нутгийн удирдлагын хүрээнд нийгмээрээ ярилцах ийм л тулгымцсан асуудал байна гэдгийг хэлдэг. Яг энэ сүрээгийн одоо өвчлөлтөд тулж ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл юм бол өрхийн эрүүл мэндийн эмч нар болоод одоо сумын эмч нар, сумын эмч мэрэгчлэтнүүдийн асуудал дээр хэр анхаарч юу? Тэд ч гэсэн эрүүл байх хэрэгтэй тийм ээ. Халдвар авахгүй байх тэр одоо хамгаалтын асуудал юу яаж шийдэгдэх юм бол? Өчтөр бид бас яг энэ халдвар хамгааллын талаар нэлээдгүй бас үндэсний зөвлөгөөний зохион байгуулсан л да. Манай эмч нар маань өөрсдөө энэ сүрээ өвчнөд бол их нэр өгдөж байгаа. Эмч нар хамгийн их нэр өгж байна. Тэгээд нэг хууль цагдаа тийм ээ нөгөө шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн төрийн албан хаагч нар бас их хөртөж байна. Төрийн албан хаагч нөгөө тэр прокурорын байгууллага, шүүхийн байгууллагын прокурор шүүхийн бас энэ л бас хөртөмтгөө байгаа. Төрийн албан хаагч нараас. Тэгэхээр бол нөгөө ажлын байран дээрсэн тийм үү ажлаасаа мэрэгчлээс шалтгаасан ажлын байран дээр халдвар авах. Дээрээс нь энэ халдварыг одоо хамгаалах хэрэгсэл дутагдaltaй байх. Энэ олон шалтгаан дундаас бол одоо энэ өвчлөл бас буурахгүй байна гэж. Мэдээд бол маск халдвар хамгааллын одоо зориултын уусмал бэлдэл байлгүй л явах тий. Тэгтэл бас энэ бол одоо сайн амжилтанд хүрэхгүй тийм ээ бас энэ сүрээ бол зөвхөн манайд биш одоо дэлхийн түвшинд анхаарах асуудал болсон байна гэж. Сайхан Япон улсад бас энэ сүрээгийн талаар, сүрээгийн өвчлөлийн талаар ихтэж байгаа талаар бас энэ зөвлөгөөн дээр яригдж байлаа л да. Тэгэхээр бол бид хүчин нөгөө сүрээ бол одоо нэг ядуусын өвчин хамгийн одоо бас эмзэг давхархын өвчин гэдэг батал Японд яагаад бас гараад ирвэ гэж. Гэхдээ яг адилхан дэлхийд одоо бас энэ сүрээгийн өвчлөлийн талаар сүрээгээр өвдсөн хүн эрүүл мэндээ алдж байгаа. Дээрээс нь санхүүгээ алдж байгаа. Он удаан жил өвддөг. Дээрээс нь өрх гэр бүлийнхаа нөгөө амгалан тайван байдлыг алддаг тийм ээ. Санхүүгийнхаа бүх юмыг алддаг. Тийм учраас хамгийн зөв зам арга бол энэ орчноос өрчин сэргийлэх хичээл сургалтыг сургууль цэцэрлэгт нь оруулах, албан байгууллагаар нь хийх. Тэгээд өөрөөсөө л өөрөө иргэн өөрөө өвдөхгүй байх тийм ээ. Энэ мэдлэг боловсролыг эмч нар ерөнхий боловсролын сургууль энэ төрийн байгууллага одоо хамгийн контакттай тулж ажилладаг улсуудаа сургалтыг зохион байгуулах. Түрүүний хэлсэн халдвар хамгааллын энэ
маскнаас ахиулъя тийм ээ. Одоо тэгэл одоо өөр шүүрдүүр тогтмол шинжилгээгээ өгч байх. Тий, энэс урьдчилан сэргийлэхийн ажлуудыг л одоо тогтмол сайн зохион байгуулвал бид энэс сэргийлж чадах юм. Би бас нэг хэдэн сарын өмнө бас нэг сурвалжлага үзчихсэн. Тэр юу байсан бэ гэвэл ер нь одоо сүрьягийн эрт илрүүлэлтийг бий болгохын тулд одоо шинжилгээг бол одоо эмч нар маань өөрсдөө зөөж цэрийн зөөвөрлөд одоо шинжилүүлж байна гэж. Тэр яг тэр зөөвөрлөж байгаа эмч нарыг ч гэдэг юм уу. За тэр зөөвөрлөх багаж тоногдох хөрөмж сав тэдэр дээр нь хэрэг хангалт байдаг юм бол. Тэгэхээр бол бид бас одоо бол ягийн тал дээр бол хамгийн сайн тусалж байгаа төрийн бас байгуул гадны туслан дэмжлэг гэх юм бол одоо манай нэг түрүүний ярьсан глобал сан гэж байна. Энэ бол олон улсын хэмжээний ийм дэмжлэгтэй сан. Тэгэхээр бол яг хөө Сүрья доохын чиглэлээр бол одоо манай дээр төрийн хийх зарим нэг ажлын чиглэлийг санхүүжилтийг авч хийж хэрэгжүүлж байгаа. Ийм дэмжлэг үзүүлж байгаа байгууллага. Бид Монгол улсын засгийн газар эрүүл мэндийн салбар бас энд талархах ёстой. Тэгээд тогтмол одоо бидэнд эм нийлүүлж байна тийм ээ. Одоо энэний одоо доох сүрьягийн эсрэг бэлтгэлүүд, тоног төхөөрөмжүүд, хамгийн наацхийн илрүүлгийн одоо тэр орчин үеийн багаж тоног төхөөрөмжийг одоо тэр сангийнхан маань одоо бас хангаж байна тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол бид бол анхаарч байгаа. За дээрээс нь нөгөө биднээс халдвар төвчин судлалын төв маань таналтын судалгаануудыг хийдэг. Өвчлөлийг бүртгэж авдаг, эдгээдэг, эмчилдэг, хэвтүүлдэг. Энэ тал дээр бид цаашдаа энд зарцуулж байгаа хөрөнгө төсвийг нэмэгдүүлэх тийм ээ. Өвчлөлийнхөө Сүрья одоо ингээ нийгмийн өвчлөл болсон. Дархалттай болчихсон. Олон эмэнд тасалтай болчихсон. Энийг бол одоо тасан зогсоохын тулд хөрөнгө санхүүгийн асуудал хэрэгтэй. Бид мэдээж одоо хөрөнгө санхүү дутагдaltaй байна гэд энэ дээр бол одоо хойшин тавьдгүй. Тэгэхээр нодон жил бол бас хөрөнгө санхүүгийн асуудал нь эм худалдаж авах төсөв нь танагдаж гасагдсан учраас бас хуучин хэрэгжилж ирсэн эмийн бүтээгдэхүүн эмээн бол одоо бас худалдаж авсан тохиолдол гарсан. Тэгээ бид бол одоо цаашдаа ер нь бол хэдийгээр хөрөнгө санхүү багтаа хөрөнгө санхүүгийн дутагдал их бага боловч орчин үедээ нийцсэн хамгийн орчин үе дэлхийд нийцж байгаа дэлхийд хэрэглэгдэж байгаа тийм эмнэлгийн хэрэгслэр хангах ийм л шаардлагыг тавьж ажиллаж байгаа. Та бол энэ сүрья гэдэг бол зөвхөн ядуусын өвчин биш ээ. Одоо нийгмийг бүхэлдэн хамрах юм бий байна гэдгийг ярьлаа шүү дээ. Эмэн тасалтай сүрья маш ихээр байна. Магадгүй одоо сүрьягийн илрүүлэлтийг идэвхжүүлэхийн тулд зөвхөн эмч мэргэжилтнүүдээс гадна иргэн өөрөө бас тийм ээ. Одоо өөрт ямар нэгэн шин тэмдэг илэрх юм бол эмчилгээ үүсгэнд хамрагдах, шинжилгээх зайлшгүй шаардлага байгаа. Энэ дээр яг иргэдийг яг энэ чиглэл рүү хандуулахад юу хийх ёстой байна? Яг үнэ сайхан асуулт байна. Яагаад гэвэл иргэн хүн өөрийгөө хамгаалах. Тийм ээ. Одоо ч юм бол эрүүл мэндийн яам 2017 оныгийн нийгмийн эрүүл мэндийг дэмжих жил, урьдчилан сэргийлэх жил болгон зарласан. Одоо бид дүнгийн гарахаар бэлтгэж байна. Тэгэхээр бол хүн иргэн өөрийгөө хамгийн түрүүнд эрүүл байх, өөрөө эмнэлэгт үзүүл тогтмол үзүүлчихдэг байх тийм ээ. За цаашлаад одоо өрх гэр бүлийн эрслээс мөнгөн санхүүгийн эрсдэл болон сэтгэл санааны эрслээс хамгаалах. Нийгэм улс орныхоо энэ тулгамж байгаа энэ өвчлөлийг бууруулахад иргэн хүний оролцоо хамгийн их чухал. Одоо жишээлбэл иргэд маань одоо харилцсангуу одоо эрүүл мэндийн даатгалтай холбогдуулаад сардаа одоо жишээлбэл 55 мянгаас нэг 75 мянган төгрөгийн одоо үнэнгүй эрүүл мэндийн даатгалаараа үйлчлэг онцлогоонд орчдөг ийм боломж ирхэн нэгдсэн шүү дээ тийм ээ. Энийг бол одоо мэддэг болсон байна. Тэгэхээр энэ үйлчлэг онцлогоонд орох цэрнийхэн шинжилгээг өгчдөг байх. Адаглал одоо халуурдаг, тогтмол халуурдаг юм уу? Эсвэл одоо ханиалга нь эддэгдгүй болчихсон байх юм уу тийм ээ. Ийм шинж тэмдгүүд байх юм бол эртхэн эмчлүүлэх хэрэгтэй. Эртхэн үзүүлэх хэрэгтэй. Тэгжээж энэ сүрья гэдэг өвчнөөс урьдчилан сэргийлж чадна. Баг дээр нь энэ өвчнийг илрүүлж чадах юм бол эмчилгээ хурдан авна. Тийм ээ. Дараагийн хүндрэлүүдээс урьдчилан сэргийлж чадна. Бусдаа халдварлуулахгүй байх тэр. Бусдаа халдварлуулахгүй байх. Хамгийн наазах нь одоо хайртай өр хүүхэдтэй тийм үү? Өрх гэр бүлтэй, өгшин настай аав ээжтэй тэр хүнд өвчин энийг одоо халдварлуулахгүй байх ийм үүрэгтэй шүү дээ. Сүрьягийн яг ингээд сурчлага бэлдээд явж байгаа сүрьягийн эмийг өвчтөд нь байнга нөө эмнэлэг дээр ирээд уух боломжгүй учраас өрх эрүүл мэндийн төдөр ирээд уух боломжгүй учраас нөө сайн дурын хүмүүс бас гэрээр нь явж үйлчлдэг юм байлээ тийм ээ. Тэдгээр хүмүүсийг урамшуулах тэр тогтолцоо нь ер нь хэр байдаг юм бол? Тий, ер нь бол сүрьягаар өвсөж байгаа олон сар өвддөг.
олон жилээр өвддөг, олон сараар өвддөг. Тэгээд нөгөө түрүүн хэлсэн нэг эмэндээ дасалтай болчдөг. Тэрнээсээ шалтгаалаад өвчин идэх юм болчдөг. Олон одоо санхүүгийн одоо эм худалдаж явах, уух, зардал энээс ахуулаад нөгөө сүрээгээр өвчлсөн иргэд маань санхүүгийн бэрхшээл юуны одоо гачигдалд ордог тийм ээ. Тийм учраас бид аль болох одоо гэрээр нь явах тийм ээ, үзлэг онцлогоонд газар дээр нь очиж шинжилүүлэх, явуулын эмнэлэг онцлогооны лабораторийг орон нутгуудаар явж харуулах ийм ажлуудыг зохион байгуулж байна. Дээрээс нь бас түрүүн хэлсэн олон улсын байгууллага туслан дэмжлэгтэйгээр бид энэ сүрээтэй болоод одоо хүнд хэцүү амьдралтай. За эндээ бас одоо хөрөнгө санхүүгийн дэмжлэгтэй гэр оронгүй усуудад ус гэр орон бас олгох бас нэг асуудлуудыг зарим нэг асуудлуудыг орон нутгийн засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн байгууллагатайгаа маш шийдэж байна. За дээрээс нь энэ усуудын маань дөрвөн битээр бас ярианыхаа дунд хэлжсэн дөрвтэй хоол, шимт хідээлтэй хоол унд хэрэгжилж чаддаггүй. Нэгэнт одоо бас хэрэгжилж чадахгүй гэдэг судалгаагаар нотлогдсон юм чинь энийг одоо хэрэглүүлэхийн тулд бид одоо хүнсний ваучер толооныг бол одоо тэр усуудаа бас тарааж өгч байгаа жишээтэй. Яг л одоо өвчтөе усууд, сүрээтэй усууд энэ одоо нийгмийн халамж хүссэн усуудаа эрүүл мэндийн яам, олон улсын төсөл хөтөлбөрүүд хамтраад зохих арга хэмжээнүүдийг авч явдаг. Тэгэхээр тусгаалan сүрээтэй хүн группт орно борно гэсэн юм байхгүй юу? Яг мэдээж бол тэр сүрээчин бол өөрөө бол маш хүнд өвчл тийм ээ. Уушигны одоо гэмтээдэг маш хүн. Эннээс шалтгаалуулаад тэгээд дараагийн тэр группт орох тийм үү, идэхгүй онцлогооноос шалтгаалах. Энд чинь сүрээ бол идэгдгүй өвчин биш. Идэгнэ шүү дээ. Бүрэн идэгнэ. Бүр ор мөргүй идэгнэ. Гэхдээ тэр хүнээс хүчин чармаалт өөрөөс нь шаардлагатай. Эмээсээ уух хэрэгтэй. Тэр олон эмээг одоо цаг хугацаанд нь яг л эмчийн одоо биччихсэн зааврын дагуу хэрэглэх ёстой. Тэгэхгүй болох тэр алдан гоног уух, давхардуулж уух, бөөнөр нь уух тийм үү? Ийм алдаа гарах юм бол нөгөө олон эмэндээ дасал болчдөг, идэх юм болчдөг. Шинж тэмдгийн эдгэрэлт гарчаад цаад өвчин өөрөө идэгдэггүй. Ийм юм учраас шалтгаанууд байна. Тэгэхээр сүрээ өвчин бол эдгэрдэг өвчин. За 6 сарын хугацаанд та эмчийн зараар эмээ уучих юм бол эдгэрнэ гэдгийг бас эмч мэргэжилтүүд маань. Сая Харвард их сургуулийн эрдэмтэд манай гамма доктортой судлаачид Америкийн нэгдсэн улсад судалгаа хийсэн байлээ. Энэ Монгол улсын хэмжээнд ч гэсэн бас судалгаа хийгээд сүрээгийн чиглэлээр бас хамтарч ажиллах юм. Маргааш би энэ зөвлөгөөн дээр тэр Харвард их сургуулийн эрдэмтдийн судалгааны дүнг танилцуулаач гэсэн. За. Тэгэхээр энэ дээр бол хамгийн орчин үеийн эм бас гарч байгаа. Энтэй холбогдуулаад сүрээгийн эмчилгээг өөрчлөх, урьдчилан сэргийлэх тал дээр нь. Одоо сүрээг бол дэлхийд түрүүн хэлж дэлхийн нийтээр бол одоо нэг 50-аад төвцсөн. Яг одоо бүрэн эдгээч чаддгүй хүндэл ихтэй. Тэгэхээр бол өвдүүлэхгүй байх дээр нь одоо хамгийн их анхаарах, урьдчилан сэргийлэх тал дээр нь улс орнууд энийг хийж хэрэгжүүлж байгаа байгууллагууд анхаарах ийм одоо зөвлөмж судалгааны аргачлалууд бас гарч байгаа юм лээ. Тэрийг бид маргааш бас үндэсний хэмжээний дээр удирдагч нартай, орон нутгийнхаа удирдагч нарт энэ усуудаа бас энэ зөвлөгөөнүүдийг энэ үндэсний хэмжээний цуулганаас зөвлөгөөнөөс гарч байгаа зөвлөмжүүдийг хүргэж өгч байгаа. За сүүлийн үед ер нь олныг бас цочроод гэдэг юм бас айлгадаг нэг мэдээлэл бол няраа эндэгдэл байдаг тийм ээ. Яг энэ жилийн няраа эндэгдлийн одоо дүн мэдээ ер нь ямар хувь багшиг байна? Бид энэ дээр ер нь ажиллаж чадчихна уу? Бид саяхан яг өнөө өглөө Кемпинскийн зочны буудлын хуралдааны зааланд нь яг одоо няраа их няраа эндэгдлийн талаар үндэсний зөвлөгөөнийг хэлээ. Тэгээ энэ зөвлөгөөнөөр бол бид түрүүн бол 15 16 онд няраа их хүүхдийн эндэгдэл 16 онд бүр нярайн эндэгдэл бол одоо маш өндөр тохиолдлуудыг авч ирсэн. Та бүхэн биднээс мэдж байгаа тийм ээ. Ялангуяа тэр нярайн 0-5 настай хүүхдийн эндэгдлийн бас голлох, зөнхлөх дунд нь орж байгаа 17.8% эзлэх хүн бүрэлдэхүүн тэр шалтгаан бол нөгөө халуун тогоонд хүүхд шалцлагдана гэдэг. Биднээс энэ талаар бас цагаан сарын өмнө ярьж ирсэн. Одоо ингээд дахиад өвлийн үйлрэл эхэлж байгаа. Энтэйгээ холбогдуулаад маш их арга хэмжээ авсны дүнд бол тодорхой хэмжээгээр бол энэ их нярайн хүүхдийн өвчлөлийн эндэгдлүүд бол буурсан үзүүлэлттэй гарч байгаа. За өнөөдрийн энэ жилийн хувьд бол бас тодорхой хэмжээгээр биднээс ажлын их амжилттай байна гэж хэлж болно. Гэхдээ энийг бол амжилт гэж
одоо бас бүрэн гүйцэд боломжгүй. Гэхдээ эмчнэрийнхээ маань хийсэн эрүүл мэндийн салбартаа хийсэн бас ололтыг бол бид цаг тухайн үед нь дэмжиж урамшуулж явах хэрэгтэй. 2015 оны эхний 10 сараар эхийн эндэгдэл, нарийн эндэгдэл, хүүхдийн эндэгдэл бол одоо жишээлбэл 23.8%-тай 48%-тай 16 оны 10 сард бол бүр 48 хүрч ирсэн байна. Тэгэхэд одоо бол бид нэг 23.8, 24.1% хүртэл одоо бууруулчихсан. Хүүхдийн эндэгдлийг бас тэр хэмжээгээр бас бууруулчихсан. Одоо нэлээдгүй эхний ялсан эндэгдлийн тоо бол жишээлбэл одоо энэ дээр 2015 оны 1-ээс 9 сарын үед 15%-тай. За 2016-нд 17%, одоо бол нэг 13.9%-тай. Жилийн эцэсгэд бол одоо бас нэг тодорхой түвшинд биднээс буулгаад барьчихсан. Ийм үзүүлэлттэй байгаа. Тэгээд энэ 0-5 настай хүүхдийн эндэгдэл юунаас гарч ирнэ вэ? Хариуцлага нь хаана байна вэ? Тийм алдаа дутагдал нь хаана байна вэ гэдгийг бол задлан шинжилж дотор нь судалгаануудыг хийж байгаа. Жишээлбэл одоо эхийн эндэгдлийн талаар, хүүхдийн эндэгдлийн талаар бид маш их олон ярьдаг. Бид орон нутгийнхаа удирдлагуудаа бас энэ өдөр бас яг ярилцсан. Орон нутгийн удирдлагууд бас энэ эхийнхээ төлөө, жирэмсэн эхийн төлөө, тийм ээ. Одоо 0-5 настай хүүхдтэй энэ эцэг эхчүүдийн төлөө ажиллах хэрэгтэй. Тэгээ эрүүл мэндийн байгууллага нь тэднийхээ судалгаа хийж одоо энэ өвлийн цагт, хүн цагт отор нүүдлээр явж байгаа малчид, тийм ээ. Тэнд явж байгаа тэр жирэмсэн эхчүүд, за нөгөө 0-5 настай хүүхдтэй өрх гэр бүл, тийм ээ, ахмад настан ийм асуудлын судалгааг сайн хийж, эргэж тойрч, эмнэлгийн хяналтанд байлгаж, яаралтай тохиолдолд одоо утсаар болно, тийм ээ. Ямар нэгэн мэдээллээр маш хурдан хөнгөн шуурхай тусламж авчих ийм боломжийг илэрхийлж ажиллах хэрэгтэй. Ийм үүрэг даалгаврыг бидээс орон нутагтаа өгöd байгаа. Өнгөрсөн жилүүдийн хугацаанд жишээлбэл сайн ажилласан аймгийн удирдлага, орон нутгийн засаг захиргааны засаг дарга нар байна. Өнөөдөр бол энэ эхийн эндэгдлийн их нарийн эндэгдлийн энэ одоо үндсийн зөвлөгөөн дээр 3 аймгийн засаг даргад бол одоо бас эрүүл мэндийн яамны тэргүүн шагналыг олгосон байна. За. Энэ бол жишээлбэл Баян-Онгорын аймгийн засаг дарга Бачаргал дарга байна. Баян-Онгорын аймагт их хүүхдийн эндэгдлийг бууруулах тал дээр бол одоо онцгой арга хэмжээ авч ажиллаж байгаа. Яах аргагүй тусламж авах Улаанбаатар хот руу нэгдсэн мэрэгжлийн төврөгөнд тусламж авах шаардлагатай болцсон. Эхийг жишээлбэл аймгийн удирдлага засаг даргаас завхнаас нисчихсэн онгоцыг аймаг дээрээ буулгаад аймгийнхаа өөрийнхөө хөрөнгөөр тэгээд тэрийг Улаанбаатар руу эхнээсээ эрүүл шинжилгээ үндэсний төв рүү жишээлбэл зөөврлүүлж одоо яаралтай 3 цагийн хооронд алтан амын аварсан их хүүхдийн хуйлангийн аварсан жишээтэй. Тэгэхээр орон нутгийн удирдлагууд жишээ Төв аймгийн засаг дарга Бачаргал бол бүх аймаг орон нутгуудаа сумдууд дээр бас ингээд тойрон явж үзлэг хийдэг. Эхчүүдийнхээ хүүхдүүд 0-5 настай хүүхдүүдийн засаг дарга нь өөрөө юу? Засаг дарга нь баг гаргуулад эрүүл мэндийн баг гаргуулад явуулдаг тийм ээ. Ийм сайхан жишээ байна. Тэгэхээр энэ бүхэн дээр сэтгэл хэрэгтэй байна тийм үү? Сэтгэл байна тийм үү? Одоо тэгээд яг нөгөө бидүүсийн төрөүний яасан маргааш эрүүл мэндийн салбартаа орон нутгийн удирдах ажилтны дэм сэтгэл хэрэгтэй юм аа. Тийм ээ? За баярлалаа. Манай студид эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга очрот ажиллалаа. За ер нь эрүүл мэндийн энэ тусламж үйлчлэгийн дээр шийдвэр гаргагчдын оролцоо буюу тухайн орон нутгийн засаг дарга нарын бас оролцоож гэсэн маш их шаардлагатай байдаг талаарх мэдээлэл би та бүхэнд өглөө. Энэ сэдвээр бас үндэсний хэмжээний сургалт хэлэлцүүлэг бас болох гэж байгаа юм байна. Урилгыг мань хүлээн авч хүрэлцээсэн танд их баярлалаа. Тэгээ таны цаашдаа ажиллах амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд өнөөдрөөс хамгийн хэцүү байгаа тийм ээ, шаардлагатай байгаа иргэддээ хүрэх мэдээллийг бас ингэж онцолж гаргаж байгаа та бүхэндээ таалагдж байна. Тэгээд та бүхний бүгдийн ажлын өндөр амжилт хүсье. Эрүүл мэндийн салбарын хийж хэрэгжүүлж байгаа ажил энэ нийгмийн одоо нийгэмдээ иргэддээ хүрэх тийм өвчлөөс урьдчилан сэргийлэх хамгаалах ажилд манай Эгэл телевизийн хамт олон маань бас 30% санаачилж оролцож байгаа гэх талхалтай байна. За баярлалаа. Цаашдын хамтын ажиллагаа улам бүр нэмэгдүүлэх. Үнэхээр эрүүл байна гэдэг хүн бүрийн оролцоо чухлаа гэдгийг бас энэ дахин хэлье. Танд их баярлалаа. За баярлалаа.